Hello，大家好。希望每Энэ个хүү人миний都能видео够та享受үзэж到буй бол生анхаарлаа活中сайтар真实төлөвлөхийг的юуны юм хүсэ.水准。Учир нь онлайнер мэдээлэл түгээх хэд хүндрэл发现учирсан.不易。Бүгд найрамдах хэд хэд ард улсад发现 VPN болон不бусад易。програм аппликейшнүүдийг ашиглаж Facebook,要翻YouTube, 墙的 Twitter 话，зэрэг要сошиал翻сувгууд墙。толбогддог. Гэтэл Facebook 要翻интернетийн墙。хурд мэдгэцгүйч удааширч нийтэд маш их гацалтай орж байна. 所以我也是Миний被хувьд被видео那хийж平энэхүү台мэдээллийг所цацгаас吸өөр ямар引。ч уламж алга.是的。Арга мухардад энэхүү арга хэмжээг авлаа. 华人的Видео мэдээлэл цацсны зорилго中бол国ухаан的юу中болоод国байгааг, энэхүү дахал гэх чинь юу юм бэ? 中国Ухааны ард иргэд бид яаж амьдарч бүг нутаг нэгт найз нөхөд сайхан сэтгэлд олон хүмүүст ойлгуулахыг зорьсон юм. 严重 Өнөөдөр Ухаан хотын уугуул иргэд бид маш ноцтой байдалд амьдарч байна. 中国 Одоогийн байдлаар Ухаан хотын бүх олон улсын болон орон 中国 нутгийн бүх тээврийн хэрэгслүүд 中国 тэрч байтхан Ухаан хот доторх олон нийтийн тээврийн хэрэгсэл нийтээрээ автахад зогссон. 中国 Мөн бензин клонкууд ажиллахаа больсон тулгамдаад буй нөхцөл байдалд яах ёстойгоо асууж байна. 比方说 Жишээ нь, танай гэр бүлийн ойр дотны хэн нэгэн хүний биеийн муудад эмнэлэг орох хэрэгтэй боллоо гэж бодъё. Та түргэн тусламжийн 120 дугаар руу залгаад үз холбогдох боломжгүй. Завгүй гэсэн хариулт тийг сонсно. Тэгвэл халдвар авсан гэж сэжиглээд түүнийгээ шалгуулахаар эмнэлэг рүү оч. Та эмнэлэг орч чадахгүй. Унаач болдохгүй. Эмнэлэгт хүрсэн ч асуудалтай. Эмнэлэг өвчтнөр битүү дүүрсэн эмч танд үзлэгийн дугаар өгөхгүй. Дараалал жагсаал гэж хэлнэ. Тэр нь хідэн цаг сунахыг хинч хэлж мэдэхгүй. Энэ хугацаанд халдвараа шалгуулах гэж ирэхэд халдвараа авах эрсдэл өндөр. 1 сарын 23-ны өдөр Ухаан хотыг тусгаарлсан. Тэгвэл тусгаарлахаас өмнөх өдөр бол 22-ны өдөр Ухаан хотын төвүүдэд маск зүүсэн хүмүүс маш цөөхөн гудамжинд хүмүүс даалуу тоглоод хоорондоо буу халаад худалдаачтай харилцаад. Иймэрхүү дүр зургийг би өөрийн нүдээр харсан. Тэгэхээр Ухаан хотын цахирхаа холбогдох байгууллагууд юу хийж байсан юм? Хотын удирдлагууд амар жимэр амьдрах 2012 оны 1-р сарын 22-ныг хүртэл ямар ч мэдээлэл аваагүй байж таарах уу? Хэрвээ тэд мэдээлэл авсан юм бол ард иргэдээ сэрэмжлүүлэх болон олон нийтийн мэдээллийн хэрэгслэр яагаад мэдээлээгүй юм бэ? Хэрвээ тэд мэдээлэл аваагүй бол хотын захирагчдын үүрэгт ажилд огт тэнцэхгүй хүмүүс байх нь. Тиймээс эрт зайлах хэрэгтэй байсан болж таарна. Надад санал нийлэх юм байна уу? Эсвэл миний лог сэтгэлгээ буруу, надад өөрт асуудал байгаа юм болов уу? Та юу гэж бодож байна? Дөнгөж 1-р сарын 23-нд Ухаан хотыг тусгаарлсны дараа л ард иргэдээ амны хаалт зүүхийг уриалж энэ тэмдгүү анхааруулга наасан байна шүү дээ. Тэр цагаас л хойш хүмүүс олоороо гадаа гудамж нь маск зүүсэх хүмүүс харагдаж эхэлсэн. Ухаан хотын ард иргэдийг оройтлуулан маск зүүлгэсэнд би хувьдаа маш их хардж байна. 2003 онд мөн л амьсгалын замын өвчин гарч маш олон хүн нас барсныг санаж байна. Гэтэл энэ алдаагаа өнөөдөр давтах гэж үү? Хамгийн ноцтой нь өнөөгийн дэгдсэн коронавирус нь 2003 оны SARS-аас аюултай. Нэг зүйлийг та төсөөлдөө, та гэрээсээ гараад Ухаан хотын аль нэг тийш явъя гэж сана. Нийтийн тээвэр зогссон, өөрөө машинэ бариад эмнэлэг орё гэвэл бензин, газын колог бүгд л хаасан. Энэ мэдээллийг би интернетийн мэдээлэл тулгуурлаж хэллээ. Харахантаа өөрийн юм биеэр бензин колонк орж үзээгүй лээ. Үнэн бол тэндүү эрсдэлтэй нөхцөл бид амьдарч байна. Эмнэлгийн салбар зохион байгуулалтаа алдсан. Миний эмнэлэгт ажилладаг найз нөхөд маань надад ийм зөвлөгөө өгсөн. Чи эмнэлэгт очисон ч гэсэн чамд дархлаа сайжруулах тарилга, үргэлжлийн эсрэг хитэн тариал тарина. Тэгээд л бол. Чи халдвар авсан бол үхлээл хүлээнэ. Ямар ч эмчилгээгүй. Ганцхан зүйлд найз өөртөө дархлаач нь эсрэг үүсч чадвал чи амьд гарна. Сул бол үхнэ. Хамгийн эмгэнэлтэн өвчний сэжиг илэрч халдвар авсан байж болзошгүй болоо гэхэд гэртээ хараад өөрийгөө тусгаарл гэж эмчлэр хэлнэ. Үүнээс өөр юу ч хийж чадахгүй. Ийм новшин улс их орон манахаас өөр газар байна уу? Халдвар авсан мянгад нэг удаагийнх байлаа ч гэсэн гэртээ хар өөрийгөө тусгаарл гэж яаж хэлж чадчихна? Энэ шийдвэр бол өөрт байгаа вирусээ бусдад тараа гэж хэлж байгаатай утга нэг биш гэж үү? Ийм хүнлэг биш арга хэмжээ авч байгаа улс орон засгийн газрыг өөр хаанаас олох юм бэ? Энэхүү видеогийн цацнаар надад хувийн ямар нэг атга санаа зориг байсангүй хүн нэг л удаа амьдрна. Гэхдээ үний талд байж үнийг л бусдад оолцох ёстой гэж би боддог. Би чин сэтгэлээсээ үнийг хэлж байна. Одоогийн Ухаан хот бол новшийн тамтай адил болж. Уг нь бол манай хот бол маш сайхан иргэдэд ээлтэй газар байсан. Сүн Ят Шон тухайн цаг үед хувьсгал эхлүүлсэн газар. Ухаан хотын Америкийн нэгдсэн улсын Нью-Йорк хот шиг модерн хэв загвартай хөгжилтэй хот болгон гэж хэлж байсан хайчин. Одоо ямар болж өөрөв? Ухаан хотын гудамжинд хүн өгсөн эсвэл айл төстэй үйл явдлуудын бичлэгүүд сошиалд хэдсэн. Өнөөдөр бол цагаан сарын шөнийн нэгний өдөр. Гэтэл баяр хөөр дүүрэн ухдаг цагаан сараар ухаанчууд баярлж чадах уу?
Дээрэс нь их газрын хятадаас гадуур байгаа хятад хүмүүст нэг зүйлийг ойлгуулж хэлээ. Хятад бид би болон миний иргэн төрний найзууд 80-90 оныхон 20-30 гарын насныхан тэнэг биш. Бид дахиад амархан угаалахгүй. Бид ой тоондөө бүгдийг сайтар дэнсэлж буй ямар улс болсныг ч бид сайтар ойлгож байна. Бид хүчгүй сул дорой. Бидэнд арга чарга алга. Бүрэн зүсгэлсэн армийн өөдөөс үнэлцэд ямар ч нэмэггүй. Тиймээс энэхүү видеог үзэж байгаа их газраас гадуур байгаа хятад хүмүүст хандаж энэхүү бичлэгийг дэлхийн нийтэд түгээж өгөхөд дэмжлэг хүсье. Олон нийтийг хамруулж дуу хоолойгоо нэгтгэн бүгд найрамдах хятад ард улсын засгийн газарт хүргэе. Их баригчид өөрсдөө чинхэн арал дүрвж ард иргэдэд тахалтай тэмцэж бүү мэд дүр эсгэж байна. Энэ тахал нь олон нийтэд зарлаад байгаатай адил биш. Шинж тэмдэгт ханаа нь халуурна гэж тодорхойлж байгаа ч халуураагүй, ханиалгаагүй тохиолдолд ч коронавирус тусан байх магадлалтай. Амьсгалын замаар цогцохгүй нүдээр ч халдварлна гэдэг нь батлагдсан. Үнийг орон нутгийн эмч, эмнэлгийн ажилчид хүлээн зөвшөөрлөө. Цагаан сарыг ухтан Ухаан хотыг тусгаарлахаас сарын өмнө Уханчууд сая саяараа цагаан сар тэмдэглэх гээд олон хотод харцгаасан. Тэд өвчтөн, халдвар түгээгчд мөн үү? Тэд коронавирусыг мэдлгүйгээр тараагч болсон уу? Хятад иргэдийг хэн хамгаалах вэ? Ийм олон асуултыг би иргэний хувьд ухааны болон бүх хятад улсын үдэртэл засгийн газарт хандаж асууж байна. Хятадын засгийн газар ард иргэдэд өөрчлөлтөн сэргийлэх талаар юу хийж чадав? Тиймээс энэ үедээ үдсэн хүмүүс цааш таашин түгээж өгөхийг хүсье. Ухаанд нөхцөл байдал төсвөрлөхийн аргагүй болсон. Цагдаа нарт баригдах, хоригдох бүхий л эсдлийг үүрч би энэ бичлэгийг хийж цацлаа. 就他妈的跟地狱一样